Дэлхий бөөрөнхий байсан цаг үе бол саяхан байсан. Одоо бол тэгээд дэлхий бөөрөнхий шавтгаа болчиход байгаа шүү дээ хүмүүс. Нохоо гарцаар гарч байгааг мэдэх юм байна. Үхэр гарцаар гарч байгааг амьдралдаа анх удаа харж байна. Хай, бай гэж. За удаан хугацаанд YouTube-д бичлэгийг одоо ер нь байнга хийдэг болж байгаа. Тэгээ анзаарч байгаа манай машины ард тал бүр ингээд дүв дүүрэн байгаа, спик дүүрэн. Манай гэр бүл эхнэр хүүхэд бид гурав нүүж байгаа. Бид нэр найрамдлын дархан хотод хэсэг хугацаанд амьдрах гэж байгаа. Тэгээ тийм дах хугацаанд гоё байнгын бичлэг хийнэ гэж бодож байгаа. Тэгээ яг одоо ээжийнхэн гэрээс ээжтэй өсвөлж аваад сүүгийн өргүүлэл бид нар гарч ийн да. За тэгээ замдаа ямар байна? Нүгөө юм юмнуудаа одоо яаж хийх вэ байх вэ гэд бүгдийг нь оруулна. За би замын хөдөлгөөнд орлоо. Түр бака. Өчтөр амар олон цаг явж бүр ядарсан. Тэгээ даханд орж ирээ шууд нам утцсан. Одоо явж юмнууд авна да тэшнээс. Тэгээ дүг үлээж чинь, үйл дүг үлээж чинь. Тэгээ юмнууд авчиад гэрлэг оруулна. Тэгээд юмнуудаа гаргаж тавих ажилтай байгаа, амар ажилтай байгаа. За тэгээ түр бака. За ирээ баг юмнуудаа оруулаад дуусчлаа нараа нов ногоо пай. Тэгээ сайхан дүүнэртэйгээ. Ханго инглис нарлаа шүү. Ханго бит. Yeah. Сайн уу? Сайн уу? Сүхээ байна. За одоо тэг юмнууд оруулж дуусаад угсарч мөхсраад ер нь бүх юм бэлэн болно. Тэгээ өнөөдөр бүх юм төхнүүлч баг өнөөдөр vlog дуусах баг. Гэтэ бас болоогүй. За юу айцгаана? Хүмсүүдээ. Бид гурав гоё яалаа явж ахын төч загас чарж иднэ өнөөдөр. За тэгээ. Аа та. Одоо ачиж байгаа юм нөхөө. Бид гурав гарах гэж нөө ард түмээ. Сайн уу гэрэм нөхөө. Сайн уу ч, сайн уу ч. Сайн уу. Хай гэрэ. Хай, бай гэж. За, дарах юм. Таслах. Нохоо гарцаар гарч байгааг мэдэх юм байна. Үхэр гарцаар гарч байгааг амьдралдаа анх удаа харж байна үзэгчдээ нараа. Пүү. Энэ өстө гачин сайхан сонирхолтой болж шөө. Зөө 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 зөө. За юу үцхэн бэ? Хүмүүс намайг дарханд ажиллаар ирсэн юм уу гэдэг. Би дарханд амьдрах гэж ирсэн. Дарханд гэхдээ яг байнга бол үүрд амьдрах нь бол хайшин ганц хоёр жил болчоод тэгээд буцаад гэрлүүг харна. Тийм. За тэгээд нэмэлтээр хэлэхэд стрим хийдэг болцсон байгаа. Одоо яг хөтэ тэгээд дарханд авах хугацаанд гоё тайван зав зай ихтэй чөлөөт байгаа. Тиймээс гоё стрим хийгээд тэгээд бас дараа сараас эхлээд эрчимтэй дасгал хийж эхэлж гэж байгаа. Сэлэн давхар тэгээд кардио хийн тэгээд өөрчлөлтийг бас та бүхэнтэйгээ хамт гоё ингээд хараад явъя гэж бодсон. Тэгээд намайг бас хүмүүс яагаад үсээ усуулаад байгаа юм гэдсэн. Би өөрийгөө шийтгэж үсээ ер нь ингээд халзан болгосон байгаа. Яагаад тэгэхээр хүссэн жиндээ очтол би үсээ ургуулахгүй гэж шийдсэн. Тэгээд бас өөрийгөө шийтгэж байгаа нэг төрлийн зүйл байгаа даа. Тэгээд манай ээж тэгээд байгаа маа. Миний хүн нэг бүх шиг сонио харагдаад байна гэдсэн. Одоо яг хөтэ тэгээд өөрийнхөө жаргалаар олж авсан энэ илүүдэлжин энэ өөхөө одоо хасаа тэгээд сайхан гоё эргээд гоё нэг 5 10 жилийн өмнөх байсан цогцолтын төлөө хичээж байгаа шүү. Тэгээд бас өөр нэг хэлмээр байсан зүйл нь юу вэ гэхээр миний стрим хийж байгаа стрим болон миний видео үргэлж эерэг ер нь эерэг хандлагыг түгээх зорилготой байдаг. Тэгээд угаасаа негатив буюу сөрөг тийм сэтгэлгээтэй сөрөг хандлагатай хүмүүс байдаг. Гэтэ тийм хүмүүсийг та нар хизээж битгий үзэн яд. Тийм хүмүүсийг хизээж битгий шүүмжил. А зүгээр хөөрхөн жоок бол байж болно шүү дээ. Зүгээр жижигхэн тийм мини жоокуд бол байж болно. Тэр хүмүүс чи өөрсдөө тийм болъё гэж болчоогүй зүгээр нийгэм нь өөрөө тийм болгоод байгаа байхгүй. Тэгэхээр бид нар нэг ч болтгоо сөрөг хүнийг эерэг болгож чадж байгаа юм бол бидний үр дүн гарч ийна л гэсэн үг. Тэгээ өнөөдөр би өнөөдөр чи хэдэн сарын юм бэл 8 сарын 27 болов. Өнөөдөр 8 сарын 27 баха. Тэгээ өнөөдөр ямар ч байсан нэг хальт стрим хийвэл хийх байх. Гэхдээ өнөөдөр бол би яг энэ Улаанбаатараас Дархан руу нүүж ирсэн влого хийгээд өөрийнхөө пэйж дээр оруулахар шийдсэн байгаа. Тэгээ бас нэг том зорилго юу вэ гэхээр манайхан ингэдэг аливаа зүйлд үргэлж шалтгаан тоочдөг. Тэгээ байнгын шалтгаан тоочдөг. Тэр шалтгаан яг юундэ байдаг гэхээр одоо жишээ нь юу гэдэг юм би өглөө 7 цагт босч чадахгүй би өглөө 7-оос сэрдэг ажилд явахгүй гэж хамгийн ихний шилдэг эхэлдэг. За эсвэл би ингээд мэдээллийн технологийн салбарт ажилламаар надад компьютер байхгүй гэж дахиад дараагийн шилдэг эхэлдэг. Гэхдээ хүсэл мөрөөдөлтөө, зорилго тэмүүлэлтэй, төлөвлөгөөтэй хүн бол ямар ч саад бэрхшээлийг туулаад л гардаг. Шалтгаан гэдэг чинь бол зүгээр л залхуу үний л үргэлж үүрд ашигладаг үг хэллэг л гэж миний дотроо боддог байхгүй. Тэгээд яагаад би дарханд бас байгаа гэхээр яагаад дархан хотод амьдрангаа ажиллаад гоё амьдарч болохгүй вэ гэдэг бас мессежийг өгч байгаа. Тэгэхээр энэ өөр юу гэхээр сүлжээ орцсон газар л юм бол хүн хаанаас ч хизээж яаж ч бол ажиллах бүрэн боломжтой гэдэг бас илэрхийлмээр байгаа. Тийм. За тэгээд түр баяртай дараагийн хэсгээрээ юу харуулахыг би мэдэхгүй байна. Тэг ямар ч гэсэн энэ влого би өнөөдөр янзлаад оруулна гэдэгт ер нь бол итгэлтэй байна. Тэгээ намайг дэмжиж байгаа, намайг follow хийж байгаа бүх хүмүүстээ баярлалаа. Тэгээ миний stream хийх болгондоо би азтан тодруулж байгаа. Тэгээ азтандаа юу гэж юм гэхээр зүгээр сул мөнгө ч юм уу, зүгээр нэг хувцас, гутал, пүүз хэрэгсэл ч юм уу. Тийм өхөөс илүүтэй би энэ оюунд нь тэр хүний цаашдын ирээдүйн карьер, ирээдүйн ажил, амьдралд нь шаардлагатай оюуны боловсрол, оюуны хөрөнгө оруулалтыг хийл зорж байгаа. Тэгээ ер нь төр засгийнхандаа ч гэсэн хандаж нэг үг хэлмээр санагдчихлаа. Монголд ер нь энэ нэг оюуны экспортыг айгу дэмжмээр санагддаг л та. Хууль эрх зүйн орчин тааруу за энэ төрлийн одоо яг нэг гой зохицуул төрөө байдаг дэмжиж өгдөг бол бид нар одоо 21-р зуунд газраа ухаа заавал газар ухаал хүрд жобдуу бариад ч гэдэг юм уу те. Өөрийн биеийг зовоон байж ажиллаж амьдрах ямар ч хэрэгцээ шаардлагагүй болчихсон байгаа даа. Тэр нь юу гэхээр бид нар одоо энэ технологийн мэдлэгтэй болоод англи хэлний мэдлэгээ сайжруулад тэгээ явах юм бол хүн бүр дөрвөн тэр боломж цар хүрээнд байгаа. Интернет гэдэг зүйл чи өөрөө маш агуу болчиход байна. Тэгээ дэлхий бөөрөнхий байсан цаг үе бол саяхан байсан. Одоо бол тэгээ дэлхий бөөрөнхий шалтгаан болчиход байгаа шүү дээ хүмүүсээ. За тэгээ түр бака. Bye bye. Унаараа минь охоо. Хүй минь охоо хайчих байгаа. А нэгэр буух юм уу? За. Хүй аав охин хайчих байгаа юм би. За минь охин годогч аав охин. За. Хүү. Авлаг гартаа одмаа.